Охин өрсдөө арчлан ирсэн онцгой сайхан баярын мэндийг хүргье гэж хайртай охин мөнх шиг мөнх заяа нартаа гэсэн хүндэтгэл илгээснийг зориулах хайр залгаж байна. Сэж дэвших галын минь сахиу. Байна сайн уу? За энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, мөнх шиг мөнх заяа мөн үү? Мөн. За энэ сайхан хорвоод орчлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргэе. Баярлалаа. Игэрсэн, ижилсэн, эндэл ертөнцид хүмүүн зээг болон мэндэлсэн хүндтэй сайхан эрхэм охид болох та хоёртоо аз жаргал ивэл өрөөлийг хүсье. Мөнх шиг мөнх заяа нарт төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн мэндчилгээ илгээсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу та хоёрт? Ээж. Ээжээс нь үү? За тэглгүй яах вэ? Хатадын үргэлжлэл хамаг Монголын халуун даргалаа. Хацар ялдам цэвэрхэн үзэмж тэнгэрийн гоо охидод аз жаргал эвэл өрөөл энэ ертөнц хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Дандаа харцандан гэрэл зазруулан нэмсэглэн мишээж яваарай. Эрхэмсэг инхрийнхэн охидод сурлаг урлаг спортын өрнүүн их амжилтыг хүсье. Сурсан мэдсэн бүхнээр нь жигүүрлэн дал жигүүрээ нэмж эрхэм сайхан амьдралдаа хүссэн хүсэл зорьсон зорилго бүхэндээ заавал хүрж амжилт бүтээл аз жаргалаар дүүрэн амьдраарай. Хайртай охидод аз жаргал энэ ертөнцийн хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Маш ихээр дэндүү ихээр хайртай юм шүү. Нарыг адгаж ирсэн юм миний охид, насыг минь хүчиж ирсэн юм миний охид, нардад жаргаах гэж л ирсэн юм миний охид, нандин хайраар ирсэн юм шүү миний охид. Охиддоо маш ихээр хайртай юм шүү. Хоёр сайхан үрдээ хоржсгүй сайхан бүхнийг, дөрвөн сайхан та нартаа дэндүү ихээр хайртай бүхнийг хэлье. Мөн аав ээжтэй охидыг минь өдий зэрэгтэй өсгөж өмөөжүүлж харж ханддагт маш их баярладаг шүү. Урднаас удаан жаргалыг хүсье. Хязгааргүй ихээр хайртай гэж ээж өсөх баяраас нь гэсэн мэндчилгээ илгээсэн байна. Баярлалаа. За тэгээд энэ торгон мөч бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа хайртай ээжтэй зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. За ээжтэй зориулан юу гэж хэлмээр байна? Ээжтэй маш их хайртай шүү. За тэглгүй яах вэ? За тэгээд нандин сайхан охидодоо зориулаад ээжээс нэгэн сайхан дуу хүндэтгэн зориулсан байх шүү. Уцаас халгалгүйгээр дууга хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Уужим тал зэцгэрэн гойдог шиг ухаантай огторон ээж нь бахаргадаг шүү. Саруул тал зэцгэрэн гойдог шиг сайхан огторон ээж нь гойдог шүү. Тэнүүн тал зэцгэрэн гойдог шиг тэнгэрэлэг огторон ээж нь гайхуулдаг шүү. Уул нурам хэцүү байсан ч уужим хан бай. Ус уйрлан ширүүн байсан ч намуухан бай. Урам хугран гундуухан байсан ч вардамхан бай. Уучилж боломгүй зэвүүн байсан ч дэвчээр дэвэ. Залуу сайхан насаараа чимжив. Зүү оромгийн ижилсэн эрхэм сайхан амьдрал найзуудаараа хүрээлүүлж яв. Эрдэм мэдлэгийг дээдэлж яв. Их орноороо бахархаж яваарай инхри охид минь. Эрхэмсэг охиддон ээжийнхэн зүгээс энэ ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөж сүүн цацлаан өргөе. Дэвших галын минь сахиус. Алган дээр минь гэрэлтсэн наран. Аав ээжийнхээ харин дамилж аз жаргал цалигааж ирсэн урмин. Инээд цацраах ангирхан урмин. Эрхлэн шулганах алдраа хөнгө минь. Дэндүү их харин уургасан. Тэгж дэрвэх инхрихэн минь ээ. Уйхан ээжихэн уянгийн бүвэн ургаж дэлгэрсэн бомон сарна уйрл баирийн сэвэн ялхарч ухаан цэлмэх миний ан эрдэн минь инээд цацраах ангирхан өрмин эрхлэн шулганах алдраа хүн минь Дэндүү их харинд уургасан. Тэгэж дэрвэх инхрихэн минь ээ. Хөрчлөнгөн чивэг үрс минь. Хүний амьдралын илч болсон нархан минь. Надаас ургасан нандин гэлгээ минь. Нартыг үргэлжлүүлэх бурхан заяа үрс минь. Та хоёрын ирсэн өдөр би ингэртээ нар тэрсэн. Та хоёртойгон уулзсан тэр л өдөр нулимс минь ойрхон байсан. Цаанаал нэг ялдам уяхан дуйхан гарцтай тулгарч цацрах гэрэл мэт хайр биеэр минь дүүрсэн. Та хоёрын ирсэн өдөр ижийнх нь тавилан дүүрсэн. Та хоёртойгон уулзсан өдөр жаргалын хаалга онгойсон. Охин үрсэн минь миний үргэлжлэл онцгойлон надад ирсэн очир эрдэнэ. Үрийн зайны үргэлжлэл тасрахгүй хэлхээс үнэн хайрын түүхийн дундэршгүй гэрчлэл юм шүү. Охин үрсэн минь орчлонгийн сүүн замын эхлэл төгсгөлгүй уйхан туйхан цацраг охид минь орчлонгийн үрийн зай гагнах өрөгдөж баригдахгүй хайрын эхлэл гандаршгүй мөнхийн цагаан уламт гоо яваарай үрсэн минь гундахгүй мөнхийн зас дуудмэд сүрлэг яваарай охид минь дундэршгүй хвэнаар залгих далай мэт яваарай дүүл юм хорвоод заяа дүүрэн амьдраарай миний охид ижидэн ирсэн нандин сайхан өрстэй хязгааргүй хайртайгаа ахин дахин хэлий аз жаргалаар дүүрэн амжилт бүтээлээр ирвэн гэрэл цацруулан энэж яваарай охид минь хайртай шүү ээж нь. Өргөгийг үсэн наран Толт зүрхний гэгээг шиглэн Бодол сэтгэлийг уйраа цэлмээсэн Бундан зүрхний болор шиг минь Инээд цацрах ангирхан үрмин Эрхэн шуланах алтраа хүн минь Дэндүү их харин уралсан Тэгж дэрвэх инхийхэн минь ээ. Тэгж дэрвэх инхийхэн минь ээ. За тэгээд хайлан бүү хайртай охидод ижигээсэн зориуллаа. Аз жаргал өрөөл ивэл сайхан бүхнийг хүсье дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа хоёроо баяртай. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан ижид нуус баяр өдрийн мэндийг хүргэж аз жаргал ивэл өрөөл ертөнцийн сайхан бүхнийг өрөөн хүсье.